Зохиолч Алтан гэрлийн амар сайхан. Зохиолыг уншсан Цэдэн Содномын зол жаргал. Хэцүү анги. Бэлгүүний гэрт гар буу дуугарч байх үед ангид их буу дуугарч мэдхээр халуун тэмцэл өрнөв. Даргыг огцруулах саналыг нэгээс бусад бүх бэлгэлэл дэмжсэн учраас ангийн хурал хийхээр өгсөж тохирсон байлаа. Бол сайхан нарын 4 хүү идэвхтэй гүйж ятгасаар ангийн бараг л бүх хүүхдийг санаа зорилгодоо нэгтгэж чаджээ. Наран туяагийн бүлэглэлийн 3 яаж гүгээд ч хүүхдүүдийг эргүүлж дийлсэнгүй. Зөвхөн сувдыг л ангийн даргад нэрийг чинь дэвшүүлэн гэж ятгасаар байгаад зөвшөөрүүлж дөнгөсөн аж. Их хурлын санал хураалтын урд шөнө нам бүлэг фракцуудын найруулсан хорийн жороор сайдын суудал шийдэгдсэн байдаг шиг 10 дэх ангийн хурлын өмнө даргын асуудал аль хэдийнэ нэг тийш болжээ. Болд сайхан жижиг сараа хоёрын бүлэглэлийнхэн Тэмүнтэй уулзаж ангийн дарга болооч гэсэн боловч цаадах нь үгүй гээд болд сайхныг өөрөө дарга болвол дэмжинэ гэсэн байлаа. Ингээд хурал эхлэв. Бямба хэмээх онц сурлахтан хүү босоод манай ангийн олонх санал гаргасны дагуу ангийн хурал хийхэр боллоо гэж мэдэгдэв. Энэ хурал чинь хууль бус. Ангийн даргал хурал зарлах хэрэгтэй гэж даргын дагуул мөрөнгө хэлэхэд хүүхдүүд нэгэн дуугаар эсэргүүцлээ. Ангийн дарга гэхэр хэмжээгүй эрхт хаа юм уу? Наран туяа хаан байж харагдаач гэж уурлан жижиг сараа босч ирлээ. Ингээд хурал хийх хэсэг талаар санал хурааж асуудлыг дорн шийдэв. Хор найруулж тохирсны дагуу ангийн 31 сурагчаас 24 зэрэг яр сэтэл гараа өргөх нь яг л коммунист намын 26 дугаар их хурал аятай. Бямба хурлын хилэлцэх асуудлыг танилцууллаа. Өнөөдөр ангийн даргыг огцруулах тухай асуудлыг хилэлцэн. Ангийн дарга наран туяаг та бүхэн мэдэж байгаа. Саяхан болсон тэмцээнд бэлтгэхэд харьцааны доголдол гаргаж бага бүрдүүлж чадаагүйгээс ангийн 2 жил хадгалсан цомыг алдсан. За мөн хэд их номчрохсон коммунист хинхэг зүйлийг ярьж хүүхдүүдийн дунд нэр хүндээ алдаж элэг доог болж байдгийг бүгд мэдэж байгаа гэлээ. Ингээд санал шүүмжлэл өрнөж наран туяаг шүүрэн шанага болтол шүршээд мөн л яр сэтэл гараа өргөж даргыг огцруулах нь тэр. Болд сайхан сувд хоёрын нэр даргад дэвшгэд сувд нэрээ татаж авснаар асуудал шуударч болд сайхан ангийн даргын сэнтээд заларч хүүхдүүд баяр хүргэн алга ташиж байлаа. Ангид гарсан хуваагдлыг арилгаж тэмцээнд нэгдмэл санаатай орж нэр төрөө сэргээхээр хүүхдүүд санаа нийсэн нь энэ. Зулаа гэртээ суугаад хичээлээ хийж байснаа бэлгүүнийг бодлоо. Зулаада би ямар хайртай юм бэ гэдэг үг чихэнд нь байнга сонсогдно. Цонх, тойл, ном бүхний цаанаас зулаа харагдах юм гэж байсныг нь бас бодлоо. Анх уулзахдаа ичиж улааж байсан хүүгийн даруухан төрөх нүдний өмнө тодорно. Сайхан бодлон гэнэт замхраад бэлгүүн хизээж сүнжид багшийн хөргөн болохыг хүлээн зөвшөөрөхгүй гэж хэлсэн эгчийнхэн үг толгой таран орж ирэв. Цээж бачуурч хамар шархираад өөрийн ирэхгүй ганцаараа уйлжглаа. Ээжийнхээ орж ирснийг ч анзаарсангүй. Яадаг үлээ миний охин ойртоод унаартай л байсан. Одоо ингээд сууж ах гээд сүнжид охиныхоо нулимсыг арчаад тэвэрлээ. Эрх охин уйлсаар л ээж нь хэд хоногийн өмнөөс л чамайг хаягдчихлаа гэж мэдсэн. Тэгж аваад мартчихсан да. Хүүхэд байхад аль шохоорохыг тэр гэхэвдээ гэлээ. Зулаа ээждээ шохоорхол бишээ гэж хэлмээр байвч дуугарсангүй. Сүнжид охиныхоо өснөөс үнэрлээд толгойг нь элбэн инхрээлж суулаа. Гэрэл гал тогоондоо зогсоод ээждээ хоолыг нь аягалж өгч байснаа цонхоор хараад таг болчихлоо. Доор Тэмүн Дүлгөн хоёр ярилцаж сууна. Ээж нь цонх руу ирж хараад санаа алдахад сая анзаарсан охин ичиж улаагаад ээждээ тавхтай шүлөө барьлаа. Иш миний охин, энэ хүү чамайг тоохгүй. Баян алын цатгалан хүү шүү дээ гэлээ. Гэрэлд хэлэх үг олдсонгүй. Ээж нь хоолоо идэх зуураа миний охин сайн сургуульд орхоол бод. Банд нарт дурлаад уйлж унжиж суугаад яах вэ гэж гойсон өнгөөр учирлаж суулаа. Энэ мөчөд бас нэг ээж цонх руугаа ирэв.
Тэмүүний ээж шилэнд тухай хөргөх шахан тонгоож доошоо харлаа. Сүйдрөвчний өмнө хүүн найзтайгаа ярилцаж сууна. Тэмүүн Дүлгүн хоёр бэлгүүний яагаад алга болчихныг таажаадан хэлэлцэж байлаа. Уцаач авахгүй байхад нь гайхна. Тэр хоёр бэлгүүн зулаагаа олцоход завгүй байгаа гэж барилцгаав. Ээж нь хүүгээ Дүлгүнтэй ярьж суугааг ёоцгүй харж байснаа нөхөртөө хандаж Тэмүүн энэ сувилагчийн хүүтэй үерхээ болоод бэлгүүнтэйгээ сайн ойртож тогтномоор юм а гэж хэллээ. Нөхрийнх нь нуур дүрсгийнх нь тэр чи ийм олхиогүй юм ярьдгаа болж үзээч гэж бараг л хашгирлаа. Болохгүй шүү харин ч гээд эхнэр нөхөрлөөгөө цамнаж эхэллээ. Хүүхдээ тусгай сургуульд оруулах байсан юм тэгсэн бол өдөөд их хурлын томчуудын хүүхэд дагуулад гэртээ ирж байхгүй юу гэж ууртай хэлэхэд нөхөр нь аргаа барсан байртай толгой сэгсэрнэ. Уйснаас нүдэн хавдаж өсөн сэгсэн шулам шиг босон залуу эхнэр чимдоомт хувцаа чигэж байна. Багтахгүй таг нь хаагдахгүйгээс уур уцаар болон цохиж нүдэн. Бэлгүүний аав унтлагын өрөөрөө шагааж гараад хэрт хийлээ. Залуу хүүхэн яг л үүнийг хүлээж байсан бололтой цамнаж эхэллээ. Би энэ араатан шиг хүүхэдтэй чинь хизээч нэг гэрт байж чадахгүй. Би явна гээд зүгээр ч нэг явахгүй надад чиний тухай тэр сайдын чин тухай ярих юм их биш үү гэж заналтай хэллээ. Энэ үг дашторж гуайн зүрхэн тус газар буулаа. Хэрэг дээрээ энэ залуу эхнэр нь тэрхүү сайдын туслахаар ажиллаж байсан хүн. Сайд асан 30 тэрбум төгрөгийн хэрэгт орооцолдоод байсныг хурандаа аргалсан. Аргалсан ч гэжтэй бүх нотлох баримтуудыг нь устгасан. Ингэж тэр аятайхан албан тушаал дэвшиж бас сайхан байр, сайн машинтай болсон билээ. Жагсаалын цагдаагаас тэд хурандаа боллоо явахдаа нэр цэвэр толгой өндөр явсаар ирсэн. Гэвч тэр нэгэн хэрэг дээр яаж чадаагүй. Нотлох баримтыг устгаагүй юм гэхэд өдөрт өөрөө гэмт хэрэгтэн болчихсон шорон цуух байсан. Сайд танал тал гар хүлээ ашиглаж яалтч үгүй номон толгуурт оруулж ийм үйлдэл хийхийг тулгасан. Энэ хүүхэн ч сайдын тал руу оруулах даалгавартай намайг дэгээдсэн ч юм билүү гэж хурандаа бодох үе гардагч ийм биш байгаасай гэж залбирдаг. Өөрийн охин шиг настай уй мултарсан энэ бүсгүйд тэр ухаангүй унсан гэхэд болно. Залуухан царайлаг бүсгийн төлөө ямар ч ухаангүй алхам хийх энүүхэн гэдгээ дашторж мэдэрдэг. Залуу ихнэр дахиад нэг том цүнх гаргаад хувцас чихэж эхэлсэн харагдана. Амар заяа, битгий яв, гуй гэж хурандаа хэллээ. Орон дээрээ гуталтайгаа хэвтэж байсан бэлгүүн аавынхаа ингэж доошоо орохыг сонсоод ойн гутав. Түүний нүднээс ганц тусал томоос том нулимс гарч ирэн бунжигнэж байснаа доош урслаа. Аав минь ийм арчаагүй амтан байсан юм гэж үү гэж хүү дотроо хэллээ. Бэлгүүн хөмхийгээ зуужээ. Ийм аавтай байснаас байгаагүй дээр гэх бодол түүний толгойд орж ирэв. Эндээс явъя. Энэ хүүхний завхаарч байгаа өмхий ханхансан оромжид байснаас гэрлийн аав шиг хонгол амьдарсан дээр гэж хүү бодлоо. Бэлгүүн босоод хувцаа цуглуулан том цүнхэнд хийж эхлэх нь шийдэмгий. Тавиур дээрээс ээжийнхээ зургийг аваад харж байснаа цаамцанд боогоод цүнхнийхээ халаас руу хийв. Аав төрсөн ээж хоёрын нь ахуулсан зургийг жаазнаас нь гаргаж дундуур нь нураад аавынхаа зургийг базаж болон руу шидлээ. Бэлгүүн төрөөчийн заван явдал болсон унтлагын өрөөний өмнө нэрснээ маш зэвүүцэн ярваж байснаа түй хэмээн нулимаад гарч бодлоо. Залуу ихнэр нь дашторж гуайн хүзүүгээр тэврэн хэвтээд найл дуугаран юм ярьж байсан тул хүүгийнхээ гарч явахыг сонссонгүй. Хурандаа би уцаар ярих ёстой гэд өндийх гэж оролцсон боловч цаадхан зуур шивтүүлнэ. Хүүхэн нялуун дуугаар ярьсаар л "Миний араа намайг уучлаарай." "Уучлалгүй яах вэ? Миний эрх охин. Би дахиж хизээч юм муухай юм хийхгүй. Би бэлгүүн та хоёртой хоёуланд чинь хайртай" гэж хэллээ. Хурандаад түрүүнд залуу хүүхний хэлж байсан сайд хоёрын тухай ярих юм их бий гэсэн үг бодогдно. Миний хань урандаа л тэгж хэлсэн.
Амар займ нь надад хайртай болохоор тийм муухай зүйл хизээж хийхгүй гэж дотроо үглэнэ. Өөрөө өөртөө худлаа зүйлийг итгүүлэх гэж зүтгэж байгаагаа мэдэж байгаа ч юм шиг. Гэхдээ мэдэж байсан ч албаар нүдэнхийг хүснэ. Дашторчгой толгой эргүүлэн хананд байх сум шидэж орсон нүхийг харлаа. Сэтгэлд нь байдаг тэр нэгэн хар толов шиг энэ нүх хизээж арилахгүй гэж яагаад ч юм түүнд санагдав. Бэлгүүн гарч ирээд цүнхээ мотоциклынхаа ачаан дээр тогтоож байтал утсан дуугарав. Найз нь залгаж байгааг хараад уцаа авч түргэн гараад манай байрны өөдөнд хүрээд иргээд тасаллаа. Тэмүүн гарч ирээд найзынхаа цонх руу харж гайхав. Харц нь яг л жаахан хүүхдийг шиг болжээ. Тэгснээ бэлгүүнийг тайтгаруулах санаа олсноо хэлэх гээд яарч байснаа санав. Батцул алтан зул гэсэн нэртэй хүмүүс өөрийгөө зүгээр л зулаа гэдэг дээ. Чиний зулаа чинь тийм нэртэй болж таарах гээд байна гэлээ. Бэлгүүн үүнийг сонсоод тийм байж болох юм шүү гэж бодсон ч энэ тухай ярьж зогсох сөхөө байсангүй. Гэхдээ энэ одоо чухал биш болоод байна гэж найзаагаа хэлхийг сонсоод Тэмүүн гайхлаа. Бэлгүүн түүнд сая болсон явдлыг ярихад нүдэн ороодоо гарлаа. Заваарч завхаарсныг нь сонсоод Тэмүүн тэс чадалгүй хий өглөө. Аав нь буул хийсэн болохыг сонсоод танаа аав чинь зохдуу байсан юм уу ч гэж асуув. Яагаад ч итгэж чадахгүй байгаа нь илт. Хоёр найз дүлгөөнийг дуудаад цүнх тэврүүлэн бэлгүүний араар суулгаад хоёр мотоциклтай хөдөллөө. Тэд явсаар нэлээд зайтай байх нэгэн зочид буудлын үүдэнд ирж зогсов. Бэлгүүний сэтгэл санаа маш тавгүй. Дүлгөөн буудлын өрөөнд орж ирээд амаа ангайн гайхлаа. Чи ганцаараа яаж амьдрах юм бэ гэж асууна. Бэлгүүн болгондоо гэсэн ч цаанаа түгшүүртэй бодол дарагдаж суулаа. Ээжээ надад үлдээсэн хадгаламж дуусна. Тэгэхээр би яах вэ гэж өөрөөсөө асуулаа. Тэмүүн найзыгаа багч болов тайвшруулах гэж мачин. Чиний зулагийн бүтнээр ялтч өөр байгаа. Тэр сайхан ихчээс гуйгаад бүртгэлийг нь өөртөө шүүй. Бүртгэл нь цэвэр зурагтай харагдсан гэлээ. Бэлгүүнд энэ санаа таалагдаж байгаа бололтой. Тэгье. Цулааг олохгүй бол ийм газар ганцаараа гэрч цултай биш гэд итгэл найдвар байгаа шинжтэй хэллээ. Оройтдол саатаж тайвшруулах гэж үнэн сэтгэлээсээ ярьж суусан хоёр найз нь гарч мотороо асаалаа. Очих орон гэртээ аав ээжтэй хүмүүс шүү дээ гэж Бэлгүүнд бодогдов. Моторын дуу цаашилсаар холн замархан нээлттэй цонхоор сонсогдлоо. Бэлгүүний царай гайгүй урамтай болоод хоторсон хэдий ч эргэн тойрноо харж сууснаа царай нь бараалаа. Ганцаараа буудал байх гэдэг туйлын эвгүй байдаг аж. Бүх зүйл нь хүний оргиж хүйт даана. Бүрэнхий болж талбайн гэрэлтүүлэг асчээ. Сүнжид ганцаараа огт нь хоёул нийлж баг болоод сагсан бөмбөг тоглож байна. Охид ээжигээ дэлэхгүй болохоор гараас нь зүгдэн бөхчүүдийн маягаар тоглон зууралдаад шидүүлэхгүй. Улайран хашгирч элгээ хүртэл хөхрөлдөн. Ээжийнхээ хөл гараас зүгдэж нотолцоор ядарсан охид талбайн гаднах сандалд очиж суулаа. Бит хоёр хоцсон шүү. Хаа. Яадаг үлээ булхаагаар хожиж хоод. Ойрд ингэж инээсэнгүү. Хэдүүлээ энэ талбай дандаа ирж бай гэж том охиноо хэлэхэд сүнжид бодол давтлаа. Тоглохоор зулм нь хамаг зовлонгоо мартах бололтой. Хүний их хүн байна да. Өөрийн хүүхэдтэй цаг гаргая. Өрөөлийн хүүхдийн төлөө өөрийнхөө гумартаад л явах юм. Үсээ цайтай санаа зовж, шаналж, гүйж байгааг минь мэддэг хүн энэ сургууль дээр байдаг юм уу да гэх бодол түүний толгойд хургаж байлаа. Цэцэг ээж рүүгээ харж байснаа. Миний мундаг ээж. Анги 2 дугаар байр хүртэл чирсэн тийм ээ гэлээ. Өмнө жилүүдэд Бэлгүүн гих мундаг сагсчин хүүч ирээд дандаа 1-р байрт оруулдаг байсан юм баг. Надтай тэрслээд байгаа хүүхдийн нэг нь гээд ээж нь ангиа ярьж эхэллээ. Зулын царай хувс хийгээд төрөөчийн баяр хөөр оргүй болчихлоо. Цэцэг санаа зовсон байртай дүүрүүгээ харлаа. Сүнжид анзаарсан шинжгүй ярьсаар л Бэлгүүн Тэмүүн гэж тэр хоёр хүүхдээ яагаад ч уушраа олоцохгүй байхаа гэлээ. Ээжээ та сайхан инээдэг байхгүй болгочлоо
гэж том охин нь зэмлэхэд Сүнжид уулга алдаад дахиж арлынхаа тухай гэртээ ярихгүй гэж ам өглөө. Тэгснээ ээжийг нь сайхан хувцас өмсөөд үсээ сайхан засуулаад нүрээ сайн ямаар будаад эхэлсэн чинь багш нар их хурлын гишүүний нууц амраг болсон гэж ярьж байна билээ гэд Сүнжид инээлээ. Хоёр охин нь арагшаа унаж тэжлэх нь холгүй. Та нээрээ бид хоёрыг их хурлын гишүүн аавтай болгол доо. Миний ээж царайлаг шүү гэд зулаа доогтой хөхрөн. Цэцгийн санаа амарсан байдалтай дүүрүүгээ харлаа. Одоо данивч нь хотыг тэр аяар нь харанхуй нөмөршнийг Тэмүүн цонхоор ажиж сууснаа эргэж хичээлдээ анхаарлаа. Тооны даалгавраа хийгээд бараг л дуусчээ. Сүүлийн бодлогынхон хариуг тулгаад хичээлээ хураагаад усан дорхоор гарах гэснээ гинэт бэлгүүнтэй ярмаар санагдлаа. Буудал ганцаараа эвгүй байгаадаа гэж түрүүнээс хойш түүнд бодогдоод болохгүй байсан юм. Заалгатал бэлгүүн дорн уцаа авлаа. Уг хэлэн сохтуу. Тэмүүнэ, та хоёр намайг яаж ийм газар ганцаараа минь үлдээж чадчихэна гэж хашгирхан дуулдана. Тэмүүн уцаа таслаад бушуухан хуцлав. Ээжийн тэргээр явъя, өөр тийш зөөгч хэрэг гарч мэднэ гэж тэр бодоод түлхүүрийг нь ад гарлаа. Хүлөөд төв зам руу ормогцоо хархурдаараа давхлаа. Архийг үнэн голоосоо үзэн наддаг хүн яахаараа уучдаг байна гэж төрөвлөж явлаа. Бэлгүүн яг л Тэмүүний адил арх уусан хүн харахаараа зэвүүцдэг. Архины тухай сайн эмхэлж байсан удаагүй. Тийм болохоор уулаа гэхэд санаанд багтсангүй. Өрөөр үн ороход найз нь ороод түшээд шалан дээр завлаад суучихсан шилдэг архийг дундруулчихсан суув. Нүдэн гүлийн сүүмэж нилээ цогтжээ. Тэмүүний өгөөдөс хурж бушуухан цонх нээлээ. Оо, миний найз намайг гээд хүрээдэрч найз минь намайг мартахгүй химэн там том хэлж согтуурч ногоорн сууна. Тэмүүн тэлсэнгүй. Оволтол уурлаж найзаагаа загналаа. Цаадах нь уйлан дугарч орон гэргүй аав ээжгүй бэлгүүн ингэж суухгүй өөр юу хийх вэ? Чи хэлээд орох. Энэ муухай өмхийн ханхалсан өрөөнд би өөр юу хийх вэ? гэж гомдолно. Найз нь гэрлийн ааваас ялгаагүй болсон шиг санагдана. Аригчны амнаас ханхалдаг ой гутам нэвширсэн үнэр найзынхын зүгээс ханх тавина. Хүү найзыгаа аргацаар байж унтууллаа. Байдгаараа ярваан байж архийг гойжуур руу асгаад шилийг нь гаргаж хогийн савнд хийв. Гарт нь шингэсэн үнэр жигшмээр бошуухан гараа угаагаад нэлээд удаан сууж найзаагаа ажиглаад сэргээргүй шинжтэй болохоор нь сэм гიშгэн гарлаа. Залуу ихнэрээ унтаад өгөхөд даштаржгаа сэмхэн бослоо. Хүүгийнхээ өрөөрөө оръё, тайтгарчуу харъя гэж бодгоос тэс чадан хэвдсэн билээ. Ороод хүүгээ байхгүйг мэдэж сандарлаа. Буланд базаад шидчихсэн цаасыг авч өөрийн хуучин эхнэртэйгээ ахуулсан зурагны тасархай болохыг таниад хэрт хийв. Тавиур ширээг ажиглаж шүүгээг онгойлгож үзээд бэлгүүн явсныг мэдлээ. Хүү минь явчихаж ойр зуурын юмнууд нь бүгд алга байна штэ. Хаана очдог хүүхэд вэ? Энд тэнд очиод амиа орлохгүй байгаа да. Гэх бодвол толгойд нь эргэлдэнэ. Аав яхаач мэдхээ болов. Өдшийн зам сэлүүхэн байсан ч Тэмүүн гэрлүүгээ удаан сажлан гэлдрүүллээ. Найздаа хорогдсноос болоод хөл гар нь хөдөлж өгөх биш. За тэр охиныг нь хурдаа олж өгье. Ингэж л тус болохгүй бол би өөр яах вэ? Зулаад иргэдэн байвал ятгатаа л архиулахгүй шүү дээ. Ятгаад гэрт нь эргүүлээд оруулчихж төнгөнө гэж бодлоо. Тэгснээ гинэт уур нь уулзчихв. Гэрт нь оруулна гин шүү. Гэртээ тэр заваан хүүхний байгаа цагт яаж очих вэ? Гэсэн бодвол тархинд нь харууллаа. Явж байтал бэлгүүний аав залглаа. Сурлага ном сайн уу? Аав ээжийнх нь ажил төрөлд ажгүй юу гэж худлаа манжлан асууж байснаа гол ажилдаа шилжих нь мэргэжлийн. Тэмүүний дургүй хөрснээ илт мэдэгдэхээр ширүүн ярьж эхэлснээ биеэ хүчилж бариад бэлгүү найз охинтойгоо нэг амралт руу явна гэдээсэн аль гэдгийг нь бүүмэд гэж улаан цайм худлаа хэллээ. Сажлах зүүр толгойд нь элдвийн эмэргэлдэн. Ингээд аавд нь худлаа хэлээд байж дээ. Амралдаасаа ирээгүй байгаа л гээд байхаас. Найз минь цаашдаа яан да.
эцэг эхгүй болж гудамжинд гарч байгаа гэсэн үг үү гэж бодхоос аимшигтай. Бэлгүүн энэ чигтээ замаа алдчих юм шиг санагдана. Ингээд бодохоор тэр аавд нь очиод шууд хэлчихмээр хүү чи үнтэй юу? Эсвэл тэр 20 донтой хүүхэн чинь чухлаа. Хүүгээ гэртээ авчрыг гэж бодож байгаа бол тэр шулмаа хөөж явуул гэмээр том тушаалтай том хүн байж яагаад ингэж тэнэгтэж байгаа юм болоо? Гих зэргээр Элдвиг гашилгаж явтал гэрээхэн гадаа ирж байлаа. Цаг өглөөний 7 хагасыг заажээ. Бэлгүүн өөрийгөө жигшгийн дээр жигшиж байдгаараа үзэн ядсан хүн адар ширтэн хэвтлээ. Үүрээр амн хатчихсан амтан сэрж дэрэгдээ байсан усыг завжаараа асгаж цутхан цангасан адгуул шиг залгилсан. Огт таньж мэдэхгүй сандал ширээ хан хөшөг бүх зүйлд нь тамхины үнэр шингэсэн өмхий өрөөнд ганцаар байгаадаа туйлын их гутарч байлаа. Толгойн заадлаараа салчих шахан өвдөхөд яах гэж тэр балиар имийг уувдаа гэж бодогдно. Ам хамар бүх биеэс нь архичин хүний заван өмхий үнэр ханхлаад байх шиг. Бушуухан босоод цөв хүйтэн усанд толгой цээжээ булхаж шүдээ угаалаа. Эргээ твтэл өнөөх нэвширсэн үнэр амнаас нь салаагүй хэвээр. Ямар заваа юм бэ гэж баргал чараллаа. Тэгснээ ганцаараа яриад галзуурч байна уу би чинь гэж бодлоо. Орой сууж байхад нь Тэмүн ирээд учиргүй уурлаж байсан санагдах нь бүр төөр. Ингээд гэрлийн аав шиг хонгилд очичи гэж уурлах нь нүдэнд харагдлаа. Нэрэл би тэр бохир заван нэрээс ялгаа алга гэд бодхоос уур нь хурч барьж байсан савтай усаа хан руу шидлээ. Үсээ өгтээж уйлж орилмоор. Хаалга түлхүүрдэн хоёр найз нь орж ирэхэд үнэн голоосоо ичлээ. Балиар заваан тэнмэл аригчин гэж өөрийгөө хараамаар. Тэмүн орж ирснээ заамдаж аваад баргал зодхноо гэлтэй. Уурандаа багтарч байж ядаж байлаа. Бэлгүүн хүлцэнгүй сууж баахан загнууллаа. Чи ингээд хөгийн балиар аригчин болмоор байна уу гэж тэр дахин асууна. Заваан юм уусандаа гимшгийн дээр гимшиж байгаа хэрнээ дээрээс нь нэмээд загнуулаад сууна гэдэг гомдолтой. Дөлгөөн түүн рүү санаа зовсон харцаар харна. Миний найз ингээд аригчин болчихж байгаа гэж юу гэж нүдэрээ асуугаад байх шиг. Намайг ирээгүй бол гараад димит тэнэд явах нь штэ гэснээ Тэмүний төвчээр барагдаг бололтой шанаа руу цохоод авлаа. Нүдэн дотор нь гал бутрах шиг болж төсхийх бөглөө чимээ чихэн цанцоглоо. Үнэндээ тэр өрөөл задуулаад сууж дэвчихгүй хүн. Энэ удаа мянга цохиулсан шайхав гэж бодлоо. Цохих баад нь бүр алчгсан ч гомдолгүй мэт. Дүлгөөн сандран Тэмүнийг барьж авлаа. Цаадах нь гарыг нь түлэгчгээд цааш очиж сандал дээр суугаад дуугаа хураалаа. Бэлгүүн рүү тухаараа харна. Нөгөө найз нь бүлтэлцэн халуун савтай хоол гарган өмнөөс нь барьж ирээд энэ Тэмүний хийсэн шүл идчих гэлээ. Өшөөдөр ороо чамайг гарсны дараа яаж тарчилсан гэж санана. Энэ өрөө ил хул оргиод ертөнцийн хамгийн мохорт ганцаараа хаягдсан юм шиг. Үнэхээр эвгүй юм блэ гэж найздаа хэлмээр байсан ч ингэж хэлвэл найз нь дахиад л зохих нь ойлгомжтой. Бэлгүүнд өөрийгөө өмөрөх өчүүхэн шалтак байхгүй. Найзынхаа хамгийн үзэн яддаг зүйлийг хийсэн, сохтуурч ногоорсон, тэгэхээр ямар ч өршөөл байх учиргүй. Тэмүн хэсэг чимээгүй суугаад баг зэрэг тайвшраад ийм тэнэг зан гарахтаа яах вэ? Арх уулаагээд амьдрал засрах уу? Хамгийн сул дорой хүн архиар сэтгэлээ загтаг гэж аав хэлдгийн гэж хэллээ. Бэлгүүн хамаг биеийн өвдөөд яагаад ч босч чадгааргүй. Тэмүн ганцаараа явж зулааг хайхаар шийдлээ. Зулын зургийг хэвлүүлж аваад өнөөх бүсгүйд үзүүлж асууя гэд Бэлгүүний утасны мемори картыг авлаа. Тэмүн гарахаар босч ирснэ. За Бэлгүүнэ, дахиад арх уухгүй шүү гэж ууртай хэллээ. Бэлгүүн яг л дүлгөөн шиг гөлөлзөөд уухгүй. Ийм заваа юм хэн дахиж уух вэ гэж үнэн голоосоо хэллээ. Бэлгүүн зулаа минь олдоос өмнө нь очиж сөгдөж байгаад ч болтгоо уучлалаа гэхийг нь сонсон доо гэж бодлоо. Тэмүн гарч явах гэснээ нэгийг санаа бололтой эргэж харлаа. Царайн дахиад л ууртай болоод чи ингэж хичээлдэж явахгүй ногоороо төвтөөд байх хүн үү гэж заналтай асуухт нь Бэлгүүн маргаашнаас явна нэг цаг таслахгүй гэж санд минь ам өчөг өглөө.
Дашд оршихуй өглөө 9 болоогүй байхад сургууль руу яаран очлоо. Хурандагийн царай баргаар хүүдээ санаа зовж инэл чаналж яхаач мэдхээ байчихсан явж буй гэдг нь илт. Хүүгээ хичээлдээ ирчихсэн байгаа болов уу гэж гордсон нь талаар өнгөрөв. Өчигдөр ороо Тэмүүн амралтанд нь явсан гэж яалтч үгүй худлаа хэлсэн. Насаараа хүн байцаасан цагдаагийн ажилтан байна да. 10 дугаар ангийн хүүг худлаа хэлж байгааг мэдлгүй дээ гэж тэр бодно. Юу ч гэсэн багштай нь уулзаж хүүд минь анхаараарай гэж хэлмээр санагдаад багшийг сургаллаа. Сүнжид багшийн хичээл орж буй ангийн хаалгаар шагаан уулзах зөвшөөрөл хүслээ. Танай ангийн бэлгүүний аав байна гэхийг сонсоод багш цагаа харснаа уучлаарай та 5 минут хүлээч хүү. Одоохон завсарлах гэж байна гэснээ өмнөөс нь хаалга хаачглаа. Дашд оршихуй үгүй би гэдэл хоцров. Цагдаагийн том дарга болсноосоо хойш хүмүүсийг хүлээлгэж байсан уу гэхээс хүлээж үзээгүй болохоор би яаруу ажилтай гэж захиргаадах гэсэн ч хамарлууга хаалгаар цохиулах шахс нь энэ. Сүүлийн хэдэн жил хүн надад ингэж тоомжиргүй хандсан удаа би билүү гэж тэр өөрийн ирэхгүй бодож зогсов. Удалгүй хонх дуугарч хичээл завсарлаа. Багш гарч ирээд мэдгүй үгүй юу бэлгүүний аваа танайхаас эцэг ихэн хуралд ирээгүй байхаа гихт нь бантлаа. Би чинь ажил дараатай байдаг хүн шүү дээ гэж хэлмээр байсан ч өөр шалтгаан зохиож хэлэх гээд бодож зогслоо. Бэлгүүн ойрдоо хичээлээ их тасаж байна да гэхийг сонсоод дашд оршихуй даргуур дурс хийлээ. Йоо та нар чинь уцаар ярихад яадаг улс вэ? Харин та чинь уцаа авахд яадаг хүн бэ? Дашд оршихуй дахиад л хэлэхгүй боллоо. Ойрдоо өглөө бүр 98-тай дугаараас залгаад байсан энэ багш байж таархан гэж бодлоо. Над руу 9 бусын хүн залгаад хүүмэн дүүмэн хэрэгт орчихлоо гэд амраадаггүй гэж учирлаа. Танай хүү чинь хаа яваад байна? Та мэдэж байна уу? Багшийн энэ асуулт эцгийг цочов. Хүүмэн нурд шин юу гэд бараг л хүүгээ гэртээ хоноогүй тухай ам алдчих төгснөө хилээ хазлаа. Хүүн бие хэд тоосон бусдыгаа үл хүндэтгсэн хүн болоод байгаа тухай бас тэмцээнд ороогүй тухай их олон таагүй зүйл сонссон хурандаа ажил руугаа явах замдаа цөхөртлөө бодлоо. Хүүгийнхээ биеийг олох гэдэг түүний хувьд дэлхийн нөгөө булан руу очижсэн байсан ч чадах зүйл. Мэргэжлийн ажил нь харин яаж сэтгэлийг нь олох вэ гэдэг л аимшигтай санагдана. Сүнжид багш бэлгүүний аавыг үдэж гаргаж өгөөд цонхтой цагаа ашиглаад картнасаа хэдэн төгрөг авах санаатай өөдрөө чиглэн алхаж байтал бол сайхан Бямба хоёр уулзгаар ирлээ. Юмд хошуу төрөлгөө зүгээр л дуугүй явж ээж үз. Хүмүүсийн дөрөв хүргээд байгаагаа мэдэхгүй байх шүү та. Гэх үгийг сонсоод Сүнжид чихэндээ итгэсэнгүй. Үнэн хэрэгтээ Тэмүүн бэлгүүн хоёр танд дургүй. Бүр үзий яддаг. Тийм болохоор танаас болоод хоёр бүжигчний анги алдмааргүй байна. Бүжгийн тэмцээнд хожигдож төмний шившиг болохыг бид хүсэхгүй. Та дуугүй л байж вэ. Бид өөртөө тэмцээнд төрүүлэхэд дөнгөн гэж тэр хоёр хүү хэлээд цааш ирэглээ. Сүнжид багш гадагшаа гарлаа. Тэр өөрийн ухаан мэдрэлгүй шахан болсон байлаа. Би чинь яасан үйл лайтай амтан бэ? Хизээ хийсэн нүглийн үрээр ийм хүүхдүүдтэй учирваа. Хамгийн ухаантай, сурлагатай хүүхдүүд нь хүртэл ийм үг хэлж байх. Ер нь явж надад л учир байгаа юм биш үү? Гэж бодхоос цээж нь урагдах шиг болно. Ахуйдаа хашигдаад нэг чинь нэм худалдаж авдаггүй, интернет гэжийг ашиглаж ч мэдэхгүй. Ийм харанхуй амтан болохоор хүүхдэд голгодоод байгаа юм биш үү? Багшийн оронцойг болж явснанд орвол бараа борлуулаад явж байсан минь дээр бололтой. Гих бодол түүний толгойд эргэлдэнэ. Алсаас хурдтай ирж явсан машин чохиртол торомслон тулж ирэхэд багш сая сэхөө орж дууалтлаа. Суудлын тэрэг түүнд ганц хуруу хэрэггүй зайд тулж зогсжээ. Түнтийтлээ ууралсан жолооч гарч ирээд амнаасаа уйдсан туучивэ чи гэж орилгыг бүр түүр мэдэрлээ. Багш балмагцсандаа юу ч хэлж чадахгүй зогсно. Нам зогссон тэрэгнээс болоод зам дээр буцхан түгжээ үүсч уурсан хүмүүс дохиогоо чарлууж эхлэхэд замаас бушуухан гарлаа. Дайруулаад өгчихсэн ч яах вэ? Тэглээ гэхэд энэ ангийн хүүхдүүд баярландаа гэх бодол орж ирлээ. Арайч дээ.
Ингэж хэлүүлэх гэж байх уу? Би энэ хүүхдүүдийг үзэн ядаж байна. Сургуулийг, захирлыг, хажид авгааг бүгдийг нь үзэн ядаж байна гэж тэр дотроо хэллээ. Зулаагийн зургийг угаалгаж аваад Тэмүн удаан харж зогслоо. Манай бэлгүүний хилээд байдаг үнэн юм. Ийм царайлаг охиныг 7 хоног бөөхөл 7 жилч хайсан яадгийм гэж түүнд бодогдлоо. Ингэж хөөрхөн инээж байгаа юм чинь ааш цан сайтай байж таараа. Бэлгүүн минь сайн охин тайртай болжээ. Хэдэн өдрийн хичээл тасалдагч бай, хэл ам таталж, донго банг хүртдэгч бай хамаагүй. Энэ охиныг л олж бэлгүүнийхээ магнайг тэнэлэх юм шүү гэж тэр дотроо тангараг өргөлөө. Бэлгүүн сэтгэлийн ямар их хямрал зовлон донд амьдарч байдгийг нь мэдвэл энэ охин уушлалгүй яах вэ гэж шивнээд гэрэл зургийн газраас гарав. Тэмүн том савтай цэвэр кофе, уудтай шихэр жимс гээд үнэтэй тансаг зүйл цуглуулж барин сургалтын албаны өрөөрөө орж явчихлаа. Сургалтын албаны бүсгүй дотроо их таашаасан ч нэрлэгсэндээ өнгөн дээрээ дургүйдөр эсгэж угтлаа. Би ажил ихтэй жагсаал дахиж шүүж өгч чадахгүй шүү гэлээ. Тэмүн өчигдрийн тусыг бодож дайлах гэсэн. Та ихтэй сайхан цантай хүн. Би таныг биширсэн гэж хэллээ. Ээлж залжин үг хэлсэндээ өөрөөсөө иччихлээ. Хошгоруулдаг хүүхэд нэг гарч ирлээ. Хошгорхоос доо гээд хүүхэн инээхэд хүүгийн дотор онголоо. Та жагсаал тухаж цаг гартах хэрэггүй. Энэ зур дээрх охин байна уу гэдгийг би өөрөө тулгай шүүгээд үзвэл болох уу гэж хүүг зориг муутай хэлэхэд бүсгүй зургийг нь авч гараад өчигдөр төрийн сангийн бичиг баримт бүрдүүлж өгөөд гүгээд байсан охин мөн байна гэхэн тэр. Тэмүний нүд сэргээд авчихлаа. Зураг нь яах аргагүй мөн. Бүрдүүлсэн бичиг баримт дээр банзрагчийн зул сэтгүүл зүйн 103 дугаар анги гэснийг хараад гайхлаа. Бид хоёр анги руу норсон шалуур охин би банзрагчийн зулгээ зогсож байсан да гэж бодлоо. Зургийг нь дахиад сайн гэж тулгаж харлаа. Мөн гэдг нь гарцаагүй. Хичээл завсарлага хонх дуугарахад танхимаас гарч ирэх хэдэн оюутны донд зулаа явааг Тэмүн дорн танилаа. Ээж нь хэрхэн нас барсан, одоо хойт их гэр орны харьцаа ямархуу байдаг тухай ярих үгээ бодож суусан хүү шууд өмнөөс нь очлоо. Ийм зүйл сонссон ямар ч хүн бэлгүүнийг уушлан гэж 100% итгэлтэй. Намайг Тэмүн гэдэг. Би бэлгүүний найз. Танд гээд цааш ярих гэтэл охин үгийг нь тасаллаа. Тэмүн гинэ. Тэр банд чи юм би? Тийм би. Бэлгүүн өргөлж ярьж байсан болохоор намайг сургаар танилгүй яах вэ гэхээс маш их баяртай сэтгэл хангалуун болоод явчихлаа. Ашгүй амархан уушлах нь гэж бодож амжив. Гэвч зулын нүд хорсолтой болж хувраад зайл эндээс. Дахиж бэлгүүн Тэмүн нэрийг сонсохыг хүсэхгүй гэж тэр их цантай зэвүүн амтандаа дамжуулаарай гэчгээд дэрэгдүүрэн гараад алхачлаа. Тэмүн юу ч хэлж чадалгүй ангайн хоцорлоо. Царай муутай анийсэн цагаан ям байдаг. Юунда пэдэж ээжиг минь зовоодог байна. Муухай зэвүүн хүүхдүүд гэж зулаа бодож явлаа. Сургуулийн үүдэнд очиод охин зогтвсаад эргэж харлаа. Би юугээд хэлчих вэ? Бэлгүүнд очиод миний үгийг дамжуулна. Яас их гомдголоо. Намайг санаж зовж байгааг нь би ширээн доогуураас сонссон штэ гэж санахаас дахиад л хамар шархираад ирлээ. Үүдний хонгол шавааралдах оюутнуудаас нулимсаа нууж ариун цэврийн өрөөрөө бошуухан ороод уйлж эхэллээ. Буудалд ирсэн 2 дахь шөнө бэлгүүний хувьд амьдараа тамд очсон мэт өнгөрлөө. Орь ганцаараа хоцорлоо гэд бодгоос дотор нь хоосон оргино. Тэмүн аав ээж хөөрхөн дүүгийн зэрэгэлдээ өрөөнд төрсөн гэртээ тайван норсож байгаа. Дүлгөөн эрхэж өссөн ээжийнхээ хажууд нэг өрөө байрандаа аз жаргал дүүрэн зүүдэл шивтээ. Харин бэлгүүн л энд ганцаар дасаагүй даавуу хөөт аргуулаад ч байх шиг орон хөдлөх тоолонд хяхран дуурхан зэвүүтэй. Өрөөний харанхуй буланд хүн ороод ирч гисэн зогсоод байна уу гэлтэй. Хүний сүдэр улам тодроод байх шиг болж айдас хүргэнэ. Бош гэрлээ асаагаад орон дээрээ өвдгөө төврэн суулаа. Би цааш та яах хүн бэ? Ингээд орь ганцаараа бүх насаараа тэнүүчлэх үү гэсэн зовлонт бодол түүнийг тарчлаа. Тэмүний угаалгаж ирсэн зулаагийн зургийг гаргаж ирээд харж суулаа. Өмнөөс нь адтай нүдэрээ хөөрхөн инээн.
Хөндий хүүтэн өрөөнд гэрэлтээж болчих шиг. Бэлгүүн санаа алдаад чи минь байсан бол би ингэж ганцаардахгүй штэ гэж шивнэлээ. Хар саарал хайргаар битүүх учаастай зах хязгааргүй цөлийн дунд ээж нь хүүрүүгээ мөлхөн. Ээжийнхэн царай ядруу шанаахан даган хөлсурсан. Хоёр нүдэл ээжийнх болохоос гар мөр хатангар бийгээд бүх зүйл нь өөр хүнийх мэд. Бэлгүүн ээжийнхээ өмнөөс очие гэвч унчхаад босч чадсангүй. Цөлийн хөлс рүү хөлн өвдгөө хүртэл шигтчгээд хөдлөх ямар ч аргагүй. Хаанаас ч юм аав нь гарч ирээд миний хүү говийн цэрдэн хөрс ингэж зуураад явуулдаггүй юм шүү дээ гэж хэллээ. Ээж нь ч хүүрүүгээ мөлхөж чадхаа байн эцсийн хүчээ барж цэрдэнд улам гүн шигдлээ. Юугийн шигдэр талд орох нуу гэлтэй. Миний хүү бушуухан гэртээ хар гэж ээж нь арай ядан дуугарлаа. Хин нэгнээс тусламж хүсээд орлох гэтэл дуу гарсангүй. Байдаг хүчээрээ чарлах гэж амнаас нь зүгээр л хий гарна. Бэлгүүн хүүтэн хөлсөн цотгочихсан хард орж сэрлээ. Өөр шөнийн завсарт жаахан дуг хийсэн нь энэ. Сая зүудэндээ үтсэн ээжийнх нь ядруу царай харагдахад бэлгүүн уйлмаар боллоо. Би яах вэ? Хүүдээ хилээчтэй ээжээ гэж дотроо шивнэлээ. Нүдэндээ гарч ирсэн долон нулимсыг арчиж чадсангүй. Орны өмнөх шүүгэн дээр тавьсан цаг 6-аг зааж байна. Цагны дэргэд ээжийнх нь зураг хүүрүүгээ ухаалаг нүдээр ширтэн. Миний хүүч нь хаа очиж өөрийгөө аваад явчих нь компьютер мэднэ, юмд гаажтай. Том компаниуд цагчин тамирчин залуучуудыг ажилд авахдаа дуртай байдаг юм гэж ээж нь хэлж байсан нь чихнээ тод сонсогдно. Бэлгүүнийг 7 дугаар ангид байхад нас барахынхаа өмнөхөн ингэж хэлсэн юм. Бэлгүүн айцаа мартаад би яагаад ажил хийж болохгүй гэж гэх бодол толгойд нь харун орж ирлээ. Туушуудалтай дэгжин хар хослол зангаа зөөсөн бэлгүүний гаднаас орж ирмэгцээ олж харсан Тэмүн дүлгөөн хоёул ангаалаа. Аваадо миний найз. Өчигдрөө бодвол сэрэгчхөө юу да гэж байралцгаав. Найз нь хэвлэлийн компанид ажилд орлоо. Сая утасчихлаа гэхийг сонсоод хоёр найз нь мэл гайхав. Тэмүн түүнийг уралдаанд оролцож шагнуулж байсныг саналаа. Хэвлэлийн компаниас их бэлтгэлийн программыг хэн сайн мэдэх вэ тэмцээнийг хүүхдүүдийн дунд зохион байгуулахад бэлгүүн төрүүлсэн. Бэлтгэсэн зурагт намын эхэн шууд хэвлэгдэхээр болж шагнал дээрээ нэмээд цалин авч горвол бөөн баяр болж байж үлээ. Хичээлээ хаях хэрэггүй гэд Тэмүн хөмсгөө зангидлаа. Бэлгүүн загнуулах нь гэж сандарч байгаа нь элд. Өдөөс хойш ажиллахаар л ярих гээд байна. Бас ажлаа гэрээсээ авч хийх болно гэлээ. Сүнжид багш хичээлээ хачин уутгартай заахт нь хүүхдүүд гайхав. Сэдэв хэлж бичүүлэн хагас цаг суулаа. Багш яачхаа вэ? Хичээл дээрээ ийм байсан удаагүй шүү дээ гэлцэн хүүхдүүд шивэр авир ярилцсан. Үнэхээр гомж цохорсон байдалтай. Тэмүн хичээлээ бичиж суугааж бодол санаа нь шаал өөр газар явж байлаа. Зултай хэрхэн яаж ярих вэ гэж янз бүрийн хувилбараар бодон толгой гашилгаж суун. Хаягийг нь олоод мэйл биччихдэг ч юм уу гэж бодож үзнэ. Хаяа нэг дэрэгдээ суух гэрлийн зүгээс халуун тунхийг нь мэдэрнэ. Энэ хоёр нэг ширээн цуудаг болсоор 2 хонож байгаа. 3 дахь шитгээд хэнийг хинтээ суулгахыг шийдэж, суудал хуваарлах шин санаачлагыг хүүхдүүд сэтэж, бэлгүүний саналаар гэрэл Тэмүн хоёрыг нэг ширээн цуулгасан. Тэмүн дотроо баярлаж байгаа. Гэрэл хийдийгээр олон хоногийн турш ууртай дүнсэж байгаач, дэрэгдээс нь нэр бусын сайхан мэдрэмж төрж, ингэж суутал бид хоёр сайдалцах ч юм бэлүү гэсэн бодолж төрж түүний толгойд орж ирэх болсон. Тэмүн эхлээд юу ч гэсэн найзынхаа хайртыг нь олж өгье. Дараа нь өөрийнхөө асуудлыг шийдэе гэж бодлоо. Хонх дуугарахад хүүхдүүд үндийж, сунайн, яолон янз бүрийн аваа гаргаж багшаагаа үл тоосон дүртэй. Зарим нь босч ирнэ. Сүнжид багш юу ч дууралгүй, баяртаа шилгүй ангиас гараад яваад өглөө. Бямба энэ байдлыг ажиж байснаа амангаалаа. Тэмүнийг сонсоосоо гэснэ нь илт. Бүжгийн талаар аачгүй байж хошуу дүрээд байсан итгэхэд хүмүүжчгэж болгож тавьжаа чи үтээр гэд бол сайхан руу харлаа. Цаадах нь харин цохолтлаа. Чи юундаа өнгөрөө вэ?
Чи бүтээр багшд хэлдгээ хэлсэн. Багш чимээгүй боллоо. Одоо болоо юм шүү. Тавлаад дорнолоодох ямар шаардлага байна? Гэж ууртай хэллээ. Гэрэл сувд наран туяа гурав нэгэн зэрэг сэртхийн харцгаав. Тэдэнтэй адилхан багшийнхаа төлөө санаа зовж байгаа хүн олон болсон харагдана. Хурандаа сүнжид багштай уцаар ярихдаа их цөхөрсөн дуутай байгааг нь сонсоод юунаас болов гэж тунгааж үзв. Юм бүрийн учир шалтгааныг тогтоох гэдэг мэргэжлийн өвчтөй болчихсон нь энэ. Хичээлээ таслаад байгаа хүүгийнхэн төлөө захиралдаа ч юм уу, эрхлэгчтэй ч юм уу дуудаж банк сонсоод биз гэж бодлоо. Харин хүүгээ ирээгүй болохыг сонсоод яахаа мэдхээ байцглаа. Хүүмэн уурандаа сургуулаа хажиж байгаа юм биш байгаа. Эрлийн баг томлоод оруулчихдаг юм билүү. Бөөн хил яриад игдэндээ. Оруулаа гэж сургуультай явахгүй, гэртээ ирэхгүй гэж зүтгэн. Яах вэ энэ хүүхдээ? Гэхдээ миний хүү хаанч бие аваад явчих хэрсүү хүүдээ. Картанд нь аваа мөнгө бий. Ямаар дутахгүй, өлөж цангахгүй л яваа. Хичээл намаа л хайдаг буруу да. Гэн тэмэргийн зам руу орчих вэ дээ. Гих зэргээр толгой гашилгана. Хүүгээ гудамжинд гарах уу эсвэл улаан цайм завхаарж хүүгийн дургуг хүргэсэн залуу ихнэрээ хөөж явуулах уу гэх атсан шалаанд орсон шаналж байлаа. Мөсгүйг яагаад ч явуулж чадахгүй. Тэгэхээр хүүгээ өөр талдаж байгаа хэрэггүй гэх бодол түүнийг дарчлаа. Өчигдрийн турш ажил дээрээ энэ мэтчлэн бодож ороо залуу ихнэртэйгээ очиж тар тур хийж ч үтсэн. Гэхдээ амар цайгийн ялалтаар бүх зүйл өндөрлсөн. Тэмүү хүмүүлгийн их сургуулийн үүдэн дээрж ганган мотоциклоо тавихад зарим нэг оюутан атаархсан харц хаялаа. Хүүн харцыг мэдэрсэн шинжтэй их Петр алхасаар сургууль руу орчихлоо. Гэв шатаар өгсөн зулын хичээллэж буй танхим руу ойртох тусмаа зариг муутай болж буйн илэрхий. Хичээлээ дуусгаад гарч ирсэн охин түүнийг дахиад л хөөж туулаа. Би чам нэг зүйлийг заавал хэлэх ёстой гэж гуйн араас нь дагаж явсаар гол хаалгаар гарч ирлээ. Үүдэн зогсох оюутнуудын харц гайхаж байгааг нь нэлтгэн. Бэлгүүн гэрээсээ явчихсан. Юу? Бэлгүүний ээж нь нас барсан. Хойд ихтэйгээ таарамжгүй хэцүү байсан юм аа. Тэгээ саяхан бүр онцгой нэг явдал болоод гэрээсээ яваад 2 хонж гин. Зулаа энэ мэдийг сонсон хэсэг тэнэгэлзэх янз орсноо. Тэр надад падгүй гэчгээд цааш алхлаа. Зулаа чи ойлгооч дээ. Бэлгүүнд чи маш хэрэгтэй байна. Ингээд Тэмүн учирлан гуйж нэлээд дагсан ч тоох шинжгүй. Зулаа шийдмэг царайтай эргэж хараад хүнийг дорд үздэг их цаантай муухай залуу минь. Хэрвээ одоохон надаас холдохгүй бол тэр 2 цагдаагийн бүсэн дэх гав чиний гарыг өвтгөн гэж мэд. Арилж үз гэж хэлэнгээ 2 цагдаа руу заагаад цааш алхлаа. Тэмүн яаж чадахгүй хоцорлоо. Зулаа хайртай эгчтэй л хамаг зовлонгоо тоочж байлаа. Эгчээхэн сургууль руу очиж дуудаад үүдний цэцэрлэгт нь орж усан нүдлэн суулаа. Бэлгүүнийг бодохоор буцаад очмоор, ээжигээ бодохоор тэр хүүг өөрт мартмаар. Цэцэгч бас эргэлзчихлээ. Бэлгүүнийг баян цатгалан хүүхэд гэж бодож байснаас цаашгүй. Гэтэл ийм хүнд амьдралтай бош таардаг. Хоёулаа ээжэд ярих уу? Бид хоёроос хамаагүй ихийг үдэж мэдсэн хүн нэг хэлэхээлгүй. Эгч нь бүр толгой эргчихлээ гэж цэцэг хэллээ. Энэ санаа Зулаад таалагдсангүй. Ээжийн сэтгэлийн зовлон дээр дахиад нэг зовлон нэмж яах вэ гэлээ. Тийм дээ. Ээж дахиад л гутрал хямралд орчхоод байгаа гэж эгч нь зөвшөөрлөө. Тэр хоёр удтал суусан ч ямар нэг шийд гаргаж дүнсэнгүй. Тэмүн дүлгөн хоёр сондлолтон давхсаар зочид буудал руу ирлээ. Найз нь нэлээд тайвширсан бололтой ажлаа нухаж суугаа караад санаа амарлаа. Гурвуу л элдвийг ярин суулаа. Дүлгөөн найзыгаа ингээд энэ чигтээ гэрээсээ явчихж байгаад яагаад ч итгэж чадахгүй. Чи нэрээ энэ чигтээ явчих чадна гэж юу аа? Хэмээн гайхна. Бэлгүүн биш Тэмүн харин энэ удаад уцаарлаад тэр заваа оромжинд дахиж очих юм уу тэгээд гэлээ. Дүлгөөн хэсэг чимээгүй байснаа Бэлгүүнээ чи шин ганцаараа унтахтай айхгүй байна уу гэж асуулаа. Тэмүн түүнийг дооглон мушээж зогсоно. Бэлгүүний хувьд энэ үг хүнд туслаа. Айж байгаач надад эннээс өөр сонголт алгадаа гэж харуулж суув. Цагийн ажил хийхээр болж их урамтай байснаа эргээтэл урд шөнийн шаналгаад бодол сэтэрчихлээ.
Тэмүн зураг тасаагаад тэмцээн үзэх зуур зулааг уурлаад байгааг яаж хэлэх вэ гэж бодож суусан бол дүлгөөн бэлгүүний ажил цаатын байн байн хурч ирж элдвийг шалгааж юу хийж байгаа хэдэн төгрөгийн цалин авах гэж байгааг нь асууна. Тэгснээ найзынхаа чадвартай мундыг биширнэ. Зулаагийн тухай хэлхээс өөр аргадаа гэж шаналсан Тэмүн царайгаа бараалгаад зулаагч олсон. Гэхдээ уурлаа тавтуулахгүй юм лээ гэлээ. Бэлгүүн харин эсэргээрээ баярлан багширлээ. Яаж уурлаж хөөж байсан ч өдөр болгон очиж уушлахгүй нь. Зулаа намайг заавал уучлана гэж тэр хэллээ. Тэмүн өвөнд ямар ч итгэлгүй. Болсон явдлыг бүгдийг нь ярьлаа. Хүнийг дорд үздэг муухай залуу гэж өөрийг нь хэлсэнд их гайхна. Арай гэрэлтэй танил биш байгаач гэж бодож үзсэн гэлээ. Бэлгүүн харин олсон чинь л боллоо. Найздаа баярлаа гэд бараг л нисчих төхөж суув. Хоёр найз зочид буудал руу ирэхдээ Марк хоёр дагаад байгааг огт анзаараагүй билээ. Цагаан өнгийн ийм тэрэг хотоор дүүрэн байдаг учраас яаж ч анзаарах билээ дээ. Суудлын тэрэгтээ хоёр хүн хөөг буудлын өмнөх зогсоолд буухад өнгөрч яваад зэрэгэлдээ дэлгүүрийн өмнө зогсоолд хүлээлээ. Удалгүй тэрэгнээсээ бууж зогсоол буй хоёр мотоциклийн дэрэгдүүр гарах зуураа түргэн зөөрт ажиж аваад буудал руу орлоо. Цагдаагийн тусгай ажилтны үнэмлэх үзүүлж буудлын бүртгэлтэй танилцах зуураа Дэ Бэлгүүн хэмээх нэр бичээстэй өрөөний дугаарыг харж аваад сэжигтнийг мөрдөө хайж аваа. Танад нэр нь алга гэж буудлын ажилтны санааг амраагаад талархал илэрхийлээд гарч явлаа. Өнөө хүн машиндаа суугаад уцаар ирж эхлэв. Эрхэм хурандаа нөгөө хоёр хүүг дагаж явсаар модны хоёрын гудамжинд байрлалтай залаад зочид буудалд ирлээ. Дэ Бэлгүүн гэгч итгээд 211 тоо дөрөнд бүртгэлтэй байна. Таны хэлсэндээ тохирох Ямаха загварын УБД 5544 дугаартай хөх алга мотоцикл үүдний тогтоол байна хэмээн илтгэлээ. Дашторч хурандаа цаанаас нь талархал илэрхийлээд ажиглалтыг зогсоо гэж тушаалбуулах нь сонсогдлоо. Өглөө нар мандаж байхад зочид буудлын өмнө албаны хар тэрэг ирж зогслоо. Аав хүүгийнхээ хөлсөсөн өрөөний хаалгыг тошохдоо эвийг нь л олъё гэж бодож байв. Бэлгүүн сойзаа амандаа хийчихсэн алчуур бүсэлсэн цээж нүцгэн хаалга нээснээ эцгийгээ хараад хүмхийгөө зуулаа. Дотроо мөрдөгч нохтон шуурхан ажиллаж байна шүү гэж бодлоо. Хурандаа өрөөнд орж хүүтэйгээ ивээр ярих гээд ядчихлаа. Уг бүрийг нь сөргөж хэгёг хийн. Аавынхаа нэр төрийг бод гэхтэн Бэлгүүний зөв өгөрлөө. Нэг муу яахан өхөн тэрхийг нэр төрөөсөө илүүд үздэг хүнийг би ааваа гэхээс агууд сүрчээн хэмээн чанга дуугаар хашгирлаа. Яг л хүн лөө бууж хөглүүлэх үед гарын салгалаж байсан шиг боллоо. Хоорсол зэвүүцэлтэй багтарчих төхөө. Аавд хэлэх үг олцсонгүй. Юу гинэ? Чамд намайг бас миний гэр бүлийг доромжлох хэрэг байхгүй гэж уурслаа. Уурандаа ухаан нь балартаад юу ч хэлхээс буцахгүй болсон харагдана. Хэний мөнгөөр өөрөө хөсөж суугаадаа ингэж сэхэд байна. Картыг чинь хаалгачаар яахыг чи үзээлтэй мөг өлөг. Та өнөө нүрээ харуулах шив. Өөрийгөө тэжээж дөнгөн гаагүй. Гаднах мотоцикл, энэ өрөө, наад сайхан загвартай дотор өмд бүгдийг чинь буцаагаад авчгаар уйлан дугараад ирэхгүй хайчих юм чи. Гэд хурандаа хүүшигээ хамаг бие салгалан чичирч байснаа хаалга савн гарлаа. Бэлгүүн сургууль руугаа хөдөллөө. Замдаа аавынхаа нэрж уралсныг бодож явлаа. Ичихч үгүй годамжинд гаргаж мэдхнэ. Бэлтгэлтэй байх хэрэгтэй болж байна. Гэхдээ энэ асуудал биш. Ээжийн минь үлдээсэн мөнгө байгаа. Дээд сургууль сурахад ч хэрэг болно гэдэг байсан юм. Өөр юмд хэрэглэх болох нь. Хөөгөө уучлаарай гэж дотроо шивнэж явлаа. За байц. Унаатай байгаа дээрээ зулаатайгаа очиж уулзъя. Унаатай байгаа дээрээ гин шүү. Хизээч унаагүй болохгүй. Найз нь байгаа цагт галардахгүй. Ээжийн минь өгсөн хэсэгтээ хөрнө. Дашторжийн гэрээс авч гарсан цүнхтэй хувцаа энэ төмрийн хаядлыг нь буцааж өгье. Хэрэгэлсэн мөнгөө тоолоод нүүрлэн шидчихье гэж бодхоос жолоогоо уламжаан гатгалаа. Тэмүн Бэлгүүн 112 талаас мотоциклаа хүчгэнтэл хаазалсаар ирж зогсож харагдана. Бэлгүүн од сурагчийн ихэмсэг төрхөндөө орох гэж оролдож байгаа хэдий ч нүд нь гунигтай. Цэнгэл цонхоор хараад "Хүүхдүүдээ Бэлгүү ирж гин" хэмээн хашгирлаа.
Ангийнхан 3 цонхон дээрээ багтаж ядан шаваад харах нь ерөнхийлөгч ирсэн гэлтэй. Совд, гэрэл, наран туяа бас ганц 2 хүүхэд суудал дээрээ үлдсэн харагдана. Ануу байдаг чадлаараа "Ураа бид бүжгийн тэмцээнд ялна" гэж хашгирахад "Хүүхдүүдээ бүгдээрээ бэлгүүн урамшуулж өгтөн шүү. Сагны тэмцээнээс хойш гутраасан шүү" гэж жижиг сараа хашгирлаа. Гэрэл хичнээн энэ хоёрыг үзэн ядмаар байдагч бахархаж биширсэн бодолд автлаа. Хэн нэгэн чихнээсээ зөөн гарах зүгээд ч энэ хоёр шиг олон анхаарал татаж чадахгүй гэж бол сайхан ухаантай хэлжээ. Сургуулийн захирлыг томилолтоор жил яваад ирсэн ч хүүхдүүд ингэж цонхон дээрээ овоорч өгдөхгүй. Их авраг давуу тал сургууль ирвэл ингэж магадгүй. Аргагүй үсттэй энэ хоёр шиг авьяастай юм юмараа тэргүүний хүн ховор байх уу. Тэгээд нэг ангид хосоороо заяадгэн сонин. Аргагүй л оддын анги байх уу манай анги гэж бодож суув. Тэгснээ хүй би ч өнөөх их цантангуудыг шүтчихсэн сууж байна шүү дээ гэд өөрөөсөө хичээд улаачглаа. Бэлгүүн ардаа бөөн асуудалтай байгаач 3 хоногийн дараа болох бүжгийн наадамд ангийнхаа төлөө эцсийн тусал цусаа дуустал байлдах гээд хүрээд ирснийг дөлгөөн хэлэхэд хүүхдүүд баярлан хашгиралдлаа. 10-ын дэг бүжгийн тэмцээнийг авах уу? Аавнаа. 11-ийн ааг бодоо олох уу? Бодаа. Хэмээн орлуулдах нь үнэн голоосоо. Ангийнхаа ингэж өгцөнд бэлгүүний царайд баяр гэлээ. Гэхдээ нүдэн дэх гуниг нь хааныг цухалдаж байгаа нь харагдана. Тэмүүн загнуулахаасаа айгаад хичээлдээ дуустал суугаад бэлгүүн зулаатай уулзгаар яаран хөдөллөө. Сургуулийнхаа 2 дугаар давхрын цонхон дээр зулаа цүнхээ уудлан дэвтрээ хааж зогсов. Санаандгүй хартал бэлгүүн сургуулийн үүдэнд ирээд дэгжин унаага тавьж байна. Зулаа учиргүй их баярлав. Хүрээд ирж хойд ихтэй зовлонтой амьдралтай гэдгийг чинь мэдээгүй шүү. Уучлаарай гэж дотроо хэллээ. Өмнөөс нь гараад гүйж очмоор тэгснээ эргээд урваачлаа. Би бүхний түрүүнд ээжигээ бодох ёстой. Ээжийг минь доромжилдаг хүүхэдтэй хэнэг ч үгүй өрхөд явна гэдэг хизээж байж болсгүй зүйл. Анги руу ороод ирвэл олон ойдны нүдэн дээр зайлхэд хэлчихээ яадгийн гэж бодлоо. Хичээлийн танхимын хаалга нэгдэж ангийнхан залуу гарч ирлээ. Буйнаа гэх нуруулаг царайлаг энэ хөө түүнд сайн босноо хэлж гуйдагч зулаа нүүр өгдөггүй юм. Зулаагийн толгойд бэлгүүнийг бүр мөсөн өөрөөсөө зайлуулчихъя гэсэн бодол гинэт харвав. Буйнаа чи найдаа тусуулж нэг жүжиг толоод өгөөч гэвэл залуу. Юу ямар жүжиг гэж гайхлаа. Одоо энэ хонглоор манай анги руу нэг хүүхэд ирэх юм аа. Энэ цаахан дээр зогсоод надад өнцөлж байгаа дүр үзүүлнэ. Дараа нь хөлтөж алхаад анги руу орно. Тэгээд болоо. Харин нүшлээ байгаарай. Би нэг зөвөн залуугаас өөр салмаар байна гэж хэлээд зулаа хөмхийгээ зулаа. Зугаатай жүжиг байна. Жихнээс өнсчихэд хөө гэж буйнаа хэлэхтэн бити горд гэж зулаа уурлаа. Буйнаа сэтгэлтэй охинтойгоо тэвэрлэж зогсно гэхээс их таашаалтай хүлээлээ. Би чамд үнэн голоосоо бас бололгүй яах вэ? Би өнөмшөлтэй тэрч чадна гэх зэргээр ярьж нүдэн сэргэжээ. Бэлгүүн өөдөнд байх хичээлийн хуваараас сэтгүүл зүйн 1-03 дугаар анги 225 тоод танхимд 10 минутын дараа хичээлтэй болохыг хараад сэтгэл догдоллоо. Банзрагчийн зул гэж өөрийгөө танилцуулсан өнөөх охин дахиад гараад ирэх вэ гэж гинэт бодлоо. Яалаа гэжтэй Тэмүүн очиж нүдэрээ харсан юм чинь тийм балаа юм хаанаас болох вэ гэж өөрийгөө тайвшруулад дээш алхлаа. Өмнө нь очиж гуугаа зогсоод бай. Өдөржин зогссон ч яах вэ гэж өөрийгөө зоригжуулж явлаа. Шатаар гарч хонгол руу орж ирээд хаалганы дугаарыг эхэлж ажгаад зүүн тийш эргэн харснаа нүдэндээ итгэсэнгүй. Зулаан цонхны тавсан дээр нал зогсоод дээр үе сургуулийнхаа үүдэнд ярьж тааралцсан өнөөх нуруулаг залуутай үнсэлцэж байна. Яг л бэлгүүнтэй яар тоглоом хийдэг шигээ хөөрхөн инээн өнөөх залуудаа юм шимдэж харагдана. Тэгснээ залуудаа тэврүүлэн ингрийг нь наж алхасаар анги руугаа орчихлоо. Бэлгүүний царай хувхаа цайж нам хөшлөө. Зул гаднаас орж ирмэгцээ эгчигээ тэврээд учирдаггүй байлаа. Цэцэг миний дүү яач хавэ гэж хэд дахин асуувч хэлж чадахгүй цорхрон уйлсаар л эгчин дэмийл миний дүү битгий уйлаа химэн ганц хоёр үг хэлж аргадаж суулаа. Би ямар тэнийг юм хийчихвэ? Яасан бэ эгчтэй хэлэлтэй цулаа
Бэлгүүн намайг хизээч уушлахгүй байсан. Ингэж хэлээд дүүн нулимсандаа хахаж цацна. Цэцэг дахин шалгаавч юу босноо хэлэхгүй уйлсаар л би ямар тэнийг юм бэ? Бэлгүүн намайг үзий яддаг болчихлоо штэ гэж өглөнө. Игчийнхэн царай хачин болж дуугаа дагаж уйлахад бэлэн болсон харагдана. Дүү минь ингэж зовх гэж очиж ийм хүүхдэд сайн болж байдаг. Ямар заяа муутай юм бэ гэж бодон дүүгээ аргадах гэж оролдон суув. Бэлгүүн зурагтаар гарч буй тэмцээнийг харж байгаа хэдий ч санаа бодол нь шалуур газар байгаа нь ойлгомжтой харагдана. Тэмүүн найз руугаа хулгайнуудээр сэм харан бас л тэмцээн үзсэн дүрээсэж сууна. Дүлгөөнч мөн адил ширээний ард гунигтай бүхтэйжээ. Тэмүүний толгойд шаналгаатай бодол эргэлдэнэ. Найз минь ингэж таарслах гэж. Эргэн тойронд нь дандаа балиар заган хүмүүс. Аав гэхээр урагшгүй хүүхэн толгоогоо мэдүүлсэн ухаангүй мал. Хойд ихнэ гэж хормын донтон. Найз охин гэж бас л хуурам чамтан. Гэж бодоод шүүрс алдлаа. Гэхдээ зулаан хуурамч гэдэгт юусоо итгэж чадахгүй. Тийм юм хийж чадгааргүй охин гэсэн эсрэг бодол орж ирнэ. Бэлгүүнд ууралсандаа л хайргүй чамаагүй залуутай үргэлжсэн байх гэж бодогдно. Сүнжид харанхууд айж чочин түргэн алгасаар хашааруугаа орж ирээд санаа амарлаа. Ажил дээрээ шал дэмий суугаад яадаг байна гэж цэцэг өглөн угтлаа. Захирал авгаа 7 хоног бүр хурал хийх ёстой гэж шаарддаг. Хурал дээрээ хэрэгтэй зүйл нэгийг ч ярихгүй. Багш нараа ээлжиж гарааж загнаад сална гэж байдаггүй хүн. Тэр хурал гэгч цагийн гарлага нь өнөөдөр тохиосноос энэ. Хурал хийлээ гэхийг сонсоод нэг удаач болов таныг загнаж зөвхөлгүй өнгөрөөгөө бидтэй гэж охин нь асуулаа. 10-ын дэ ангийнхан бие тоосон багш нь ангитайгаа ажилдаггүй гэдэл хурал бүр дээр загнуулгаа сүнжид бодхоос ичв. Урд нь хурал дээр магтуулжил явсноо гэхээс муу нэр дуулж үзээгүйсэн. Энэ сургуулийн бүх хурал дээр муулуусаар бүр дүжрлөөдөө гэж бодхоос гомдмоор. Золаа орон дээрээ цаашаа харан хэвтээд ихэр татуулан уйлж байгааг ээж нь олж хараад уулгалтан ойртож очлоо. Охин нь тэнийг юм хийчихжээ ээжээ гэд зулаа чангуйлж эхэллээ. Ээж нь сандран уулга алдаж яасан гээснийг нь асууна. Охин хариу хэлэхгүй ухаан томгийн мэгшүүлэх нь хэцүү. Цэцэг царай баргар босч ээж рүүгээ ирээд нөгөө залуугаа ирэхээр бүр мөсөн салах гээд хүнтэй өнсөлдөж байгаа дөрөвдүүлчихсэн гинэ. Гэж хэлэхэд зулаа бүр чангаар чурхан ууллаа. Ийм их хайртай байж тийм хачи юм хийх гэж байх уу гэж ээж нь өглөх зураа охиноо тэрвэрш босгоод хавдаж бүлцээсэн нүдийг нь арчиж өглөө. Өдөр орж ирснээсээ хойш төвт уйллаа гэд эгчин санаа алдах нь аргаа барсан шинжтэй. Хайр сэтгэл гэдгийг цэрэг шиг командалж тэрэг шиг жолоодож болдоггүй юм гэж ээж нь нэгэн удаа хэлж байсан санаанд орлоо. Би л дүүгийнхээ бэлгүнд дэндүү хайртай гэдгийг нь мэдсээр байж хүчээр үзэн ядуулах гэж ятгаснаас ийм пэнийг алхам хэллээ гэж эгч нь өөрийгөө буруутгаж байлаа. Сүнжид охиныхоо толгойг ингэртэй наагаад аргадаж суух зуур гонигтай бодол давтлаа. Манай гэртийн хэд юу л болоод байна да. Баг охин минь дэгэр дэргэж инээж хөөрш байдагсан. Тэгтэл усан нуталж уйлж унтсан хүн болчлоо. Би гэж нэг хэцүүхэн амтан хүүхдүүдэд даад үзэгдээд л. Уран чимгийн хэлгээр дараа жил бошуухан өөр сургууль руу шилжиж хөдөөнийг хэн сөрхий тодтголоосоо салах минь гэж бодогдно. Гэхдээ намайг тоохгүй байгаа, дорд үзээ дорглоод байгаа хүмүүст хэн гэдгээ үзүүлэхээс нааш явмааргүй санагдах юм. Үннээрээ яваад өхөр дэргээр туулаа гүйцэнгээд суугаад байхын оронд үннийг мэдүүлэхийн төлөө сүрэн багшийн хэлдгээр тэмцэх нь зөв юм шиг. Зулаа Төв номын сангийн уншилгын танхимын нэгэн буланд хүмүүсээс нуурын нууж суужээ. Өмнөө ном дэлгээд хичээлдээ бэлдэх гэж дэмийл хүжилж суун. Өдөржин шүншин уйлсан нүдээ нуух гэж зүүж яваа хар шилээ ширээн дээр тавьжээ. Цэцгийн хэлгээр ганцаараа байвал улмал бодоод бүр илүү шаналах юм байна. Бүлцгэр нүдлээд хичээлдээ яваад очдогч байж уу. Бэлгүүм нь бухимдахаараа муу тэнэг гэж өөрийн мэдлүү хэлчихдэгсэн. Би стол муу тэнэг юм да. Очиж буйнаа тэрж харагдаад бахта яах вэ гэж бодогдлоо. Өөрийгөө хүчлэн намаа эргүүлж ганц хоёр хэрэгтэй зүйлээ олж дэвтэртээ тэмдэглэж авна. Түүний нүдэнд анх танилцахтаа гацаж ичиж улааж байсан бэлгүүн харагдана.
Зайсанд мөрмөрөө налан сууж байсан, сундалдаа салхи татуулан дахиж явсан гээд бүх сайхан мөчүүд нүдний өмнөөр урсна. Хамгийн сүүл сургуулийн үүдэн дээрээд унаага тавьж байсан нь харагдана. Тэнэг охин. Яар тэнэгтгэрээ хүнтэй үлдэж харагдах санаа олдог байна. Би одоо яах вэ? Буйнаг явж очиод бэлгүүнтэй уулзаад учрыг нь хэлээд өгөөч гэдгийм билүү. Тэр худлаа зодтолж дууралдаад хачин юм болох нь мэдээж. Залруулахаас ч өнгөрсөн битдээ. Бэлгүүн над руу хизээж эргэж харахгүй болсон байх. Гэж шаналж зулын нүдэнд дахиад л нулимс хийлэлцлээ. Гэнэт олон хүнтэй газар байгаагаас ихээрээд бушуухан нулимсаа оршоод намайг хүн хараагүй байгаадаа гэх шиг тойруулан харлаа. Ойр орчин түүнийг анхаарч буй хүн нэг ч үгүй. Бүгд намаа ширтэн сууцгаана. Оддын ангийнхан бүжгийн бэлтгэлээ хийж байлаа. Сойсын багширч бүжгийг нь дэглэж зааж байгаа нь их урамтай. Бэлгүүн Тэмүн хоёрын хосол бүжгийг багш гайхалтай гэж магтана. Бэлгүүн бүжгээ дуусаад сандал руу очиж бодолд дарагдлаа. Тэмүн хүүхдүүдэд зааж зөвлөн явж байснаа гонигтай сууж байгаа бэлгүүнийг олж хараад хурж ирлээ. Миний найз битгий санаагаар уналдаа. Би ансан хүн биш шүү дээ. Тийм бол тэжээлээ салгачихна гэсэн. Хүн болохоор бодохгүй байж болохгүй юм. Бэлгүүн өөртөө уурлаж байгаагаа хэллээ. Ийм хуурамч хүүхэнд унаж туслаад урлах гээд өвдгөө цохин авч гутарч цөхөрч байж ядна. Тэмүн харин яагаад ч итгэхгүй байгаагаа хэлж маргааш хүмүүнлэгийн сургууль руу очиж оюутнуудаас асууна. Бас цулаа дагаж алхан бүрийг нь мөрдөж үзнэ гэлээ. Үгүй гэдгийг батлана гэдэгтээ итгэлтэй. Бүр илүү янаг үнсэлсэн зураг авчирч намаа сэтгэлээр унаахыг нэмэрдээ. Нэртэйгээр нь тэр хүүхнээ мөрдөөд үнсэлж байгаа гэрэл зургуудаар дүүр үзэсгэлэн гаргаач. Ингээд бэлгүүн улам цохолдож дотроо шатлаа. Ширээн дээр шилэн аяга задлаагүй арх харагдана. Бэлгүүн хоёр гараараа толгоогоо базаад доош харан суужээ. Яалтчгүй сохтуу шинжтэй. Тэгснээ толгоо өндөлгөөд өмнөө байх архийг харж сууснаа шүүрч аваад үүд рүү шидлээ. Үлгөөтэй ховтоос зөөлөш болсноос хагараагүй арх шал руу тархитэл унаад харж өнөн өнхөрч байна. Адгийн арх чинь ч болохгүй шүү гэж дотроо ууртай хэллээ. Бэлгүүн орон дээрээ гараад ноутбукээ асаалаа. Дэлгэцэн дээрээ байрлуулсан зулаагийн зургийг харан бодол болж сууснаа хогийн сав руугаа шидлээ. Тэгтэл Тэмүн мессенжерт орж ирж магнат нийлэлээ. Бэлгүүн камераа асаагаад найзтайгаа зовлонгоо хуваалцаж удаан суулаа. Хотод шинэ өглөө ирлээ. Гэрэл хичээлдээ явхаар хувцлаж байтал нээлттэй цонхоор танил мотоциклийн дуу гарахад цонх руугаа яаран очлоо. Байрны өмнөр гарч буй Тэмүнийг дагуулan харлаа. Хүү дээш үлийн цонхууд харахаар нь гэрэл бушуухан хойш алхаж нуугдаад өөрөөсөө очив. Тэгснээ бид хоёр хизээш нийцэхгүй гэж өнөөх бодолтой автах нь гонигтай. Болож цонх руугаа ирлээ. Цаана харагдах дэлгүүрийн ардах ботон дотор аав нь нуугдаад орсны хаалга руу харж буйг гэрэл гинэт олж харав. Архинаас бүх амьдралаа өвчсөн эцэг нь өргөж суугаан өрөвдөлтэй. Охины хамар шархираад тэссэнгүй. Нэг мэдтэл нулимс гарч байна. Гэрэл тэнэгэлзэж унтаж байгаа ээж рүүгээс юм харснаа гутлаа өмсөөд гэлгөр уутанд элэгний нохож зүссэн талах жаахан бов хийгээд барьж гарлаа. Намайг хараад ирж байгаа юм биш байгаа. Үгүй хаа. Дэлгүрлүүл төрж байгаа үсттэй. Өнгөрөөдөл явчихдаг штэ гэж Баатар нямгаа бодож суулаа. Охин ирж явахдаа эргэн тойрныхоо байшингийн цонхууд харж санаа зовж байгаа нь илт. Аавынх нь тамтаг болсон хувцас дайхар ширэлцэн үсэнд нь шороо хогнаалджээ. Гэрлийн аав гордолтгүй байх уу? Өнгөрөөд очих үсттэй гэж бодхоос уйлчих шахсан суун. Тэгтэл цэцэг цэврүүшээ хөөрхөн охин нь явсаар аавынхаа өмнө хурч ирээд өмнөөс нь харан зогслоо. Төрсөн эцгийнхээ уруу дороо явааг харж өөрийн ирэхгүй нулимс нь мэлмэрнэ. Ойр орчмоор нь өнгөрч явах хүмүүс эвэртэй тулаа өвдсөн мэт. Таны наад хувцас хонрыг архиуха болооч аава. Миний охин. Аав нь хоёр чүг холбож хэлж чадахгүй догдуулж зүрх нь хүчтэй цохилно. Нүднээсээ урсан гарч ирээд доош халтар зам татуулах доглон нулимсыг гарчимшаа болох нь элэг эмтрэм. Маань жоох идэх юм. Ээж бүтээр шадиадаа амьдарч байгаа шүү.
Орц руу орж асууд цураглаад байрнаас битгий хөөлөгчөөрэй гэж охин нь хэллээ. Хар усаа гудархаараа юу ч хийж мэдэх, дээр нь бас сургууль дээр нь очиж нүүр хийх газаргүй болгосон аавшгүй амтандаа өөр юу ч хэлэхвдээ. Миний охин өлсөж ядраагүй үсттэй. Ааваасаа мөнгө авах уу? Гэснээ халаасаа охин өрчөөж хэр болсон 50-102 гаргаж ирж сарвааж охиноо улам уйлууллаа. Иш чааваас та наатахаа өөрөө хэрэгэл. Майн 2000 төгрөг. Ингээд гэрлийг мөнгө сарвахад аав нь итгэж ятан харлаа. Миний охин ийм их мөнгө өгч байгаа юм уу? Аваа аав. Сайхан дулаахан байхад чинь наад хуцаа голын усанд угаагаад усанд очихж болдоггүй юм уу? Гэж охин аавыгаа зэмлэлээ. 4 дахь өдөр бүрийн орой харанхуй болохоор яг эндээ ирж байгаарай. Охин жоохон шүл хийж өгчээ. Харин дахиж мөнгө өгч чадахгүй шүү. Та балиар заваа наркагаа аваад л уучхна. Тэгэд жээзийн бараа зарагдахгүй хэцүү байгаа гэлээ. Гэрэл буцаж явах гэснээ эргэж харлаа. Та архиа хайчгаж болдоггүй юм уу? Гэснээ өөрийн ирэхгүй нулимсан нурсахад буцаж алхлаа. Эргэж харалгүй нулимстай нүдтэй явсаар орц руугаа ороход аав нараас нь нүд салгалгүй харсаар хоцорлоо. Охиноо ормогт нухартай талхаа ховдулан хомхой гихч өмхөлх нь хэдэн сараар хоосон явсан гэлтэй. Яг л үлсгэлэн араатан мэт. Сүнжид багш бол сайхан сувд хоёрыг дуудаж уулзлаа. Манай ангийн болормоо хүн төвштэй гэдгийг та хоёр мэднэ. Их өндөр үнэтэй хаалгаанд орох болжээ. Багш нь цалингаасаа хандуулна. Та хэд ч бас хүүхдүүдээсээ боломжоор нь хандив цуглуулвал ямар вэ? Багш нь та хоёроос асууж байж ангидаа үүнийг хэлэх гээд гэж хэлэхэд нь бол сайхан багш руугаа их гэмшсэн байдалтай харлаа. Та хоёроос асууж байж гэх үг нь ангийн шин дараах хүүгийн зүрхийг зүсчих шиг боллоо. Багш ийм ярихдаа хүртэл имээдэг болсон байх шүү дээ. Бямба бот хоёрын юмд хошуу дүрлээ гэснээр л болсон. Яах гэж ийм үг хэлэвдээ гэж бодогдов. Дарга багштайгаа хамт ангидаа ороод багшийн гаргасан санаачлага гээд саяын ярилцсан зүйлээ танилцууллаа. Багш өөрөөр цалингаасаа хандалж байгаа гэхийг сонсоод хүүхдүүд бүгд дэмжлээ. Пөөх яана, дэмжлгүй яах вэ? Бүгдээрээ хэдээр нийлэх үү гэх зэргээр шуулдлаа. Багшийнхаа үгийг үргэлж эсэргүүцэж байдаг Тэмүн хүртэл босоод ирчихсэн. Мөнгөний хандивч цуглуулъя. Бас роторик клуб буйны байгууллагад хандъя тэхүү. Гэхдээ сүнжид багш дотроо баярлалаа. Хонх дуугарахад багш гарч хичээл орох анги руугаа уруудахдаа их урамтай явлаа. Сүнждийн анги руу хорлоо багш хичээл орохоор орж ирлээ. Хүүхдүүд өмнө нь ярилцаж тохирсон бололтой дүлгөөн гэргэж нүдээ ирмэж бослоо. Багшаа, та өнөөдөр өстө царайлаг харагдаж байна гэхэд хүүхдүүд яг үнэ манай хорлоо багш сургуулийн гүн жимчин гэх зэргээр шуугалдана. Багш инээлээ. Баярлаа. Чимээгээ айдааж юу л гойх гээд хошгоруулаад байна да. Хошгоруулаагүй багшаа. Та нэрээ хөөхөн. За, маяглалгүй гойхомаа гуйцхан. Хүүхдүүд инээлүгийг хүлээж байсан бололтой. Маргааш бүжгийн наадамтай багшаа. Та бидэнд цагаа өгшөлтөө багшаа хэмээн шуугалдлаа. Хорлоо багш тэгжиж нарихгүй шүү хүүхдүүдээ гэхэд хүүхдүүд бид өнөөдрийн сэдвийг бие даалтаар хийгээд танд шалгуулнаа амлаж байна гэх зэргээр гуйсаар байгаад цагийг нь авч бүжгээ давтахаар үлдэцгэлээ. Тэмүн үдээс хойш гэхэд хүмүүнлэгийн сургууль дээр очиж гсэн сэтгүүл зүйн 1-ийн 3 дугаар анги тарахыг хүлээж суулаа. Зулаа гант туяа сарнай 3 хамт гарч ирээд ярсаар холдон явхад хүү алсаас ажиглан шат уруудаж далд орохыг хүлээж буйн мэрэгжлийн тагнуулчийн дүртэй. Өөрийгөө зул гэж худлаа хэлсэн охин бас найз нь байх нь гэж манер бодлоо. Тэмүн цаанаас анги руу ирээд сүлдэж гарч ирсэн намхан бор охинтой мэндэллээ. Уучлаарай. Та сэтгүүл зүйн 1-ийн 3 дугаар ангийн хуу гэхэд охин гайхан дүрлээснээ тийм гэлээ. Би танаас юм асуух гэсэн хажуугүй олон үндэсний зоогийн газар руу орж суугаад ярилцах уу гэхэд охин бүр гайхлаа. Хоёулаа хоолоо захиалаад зулаагийн тухай асуудал охины царай уус хийлээ. Мэдээж зулыг л асуух гэж байгаа шүү дээ. Би мөн их санаваа. Яалаа гэж ийм гой залуу намайг гэж ирэх вэ? Гордвоо мөн. Химэн дотроо ярьж өөрөөсөө ичлээ. Зулаа найз залуутай юу? Байхгүй хаа. Сургууль дээр лав ирж мэдэгддэггүй. Хар хослолтой цэнхэр судалтай цамц хүмүүстэйг ангийнхаа нуруулын залуутай өргөдөг юм шүү. Хаа ёо. Тэрийг яаж зулаа тоох вэ?
Тэрнээс цаадахыг нь тоодгүй юм чам. Тэмүүний нүдэнд баярын оч гэрэлтлээ. Тэр буйнаг их залуу болоод бас сургуулийн гайгүй царайлаг гэгдэг хөвгүүд зулааг үерхий гэдэгч тоодоггүй гэдгийг өнөөх охин ярьлаа. Аз болоход их яриа охин таарч гэж манай тагнуулж олзуурхаж амттай бүхнээр дайлахад гар татсангүй. Охин ч хээгүй шинжтэй. Тэмүүн Туяагийн энэ охинтой сайн танилцаж авлаа. Зулаа буйнаатай өнсөлсөж байгаад найз залуудаа харагцсан түүнээс нь болоод сэтгэлээр унаад байгааг хэлэхэд худлаа яагаад ч тийм байх ёсгүй гэж эрс үгүйсгэлээ. Охин хэдий итгэхгүй инээд нь хүрээд байгаач ямар учраас тийм зүйл босныг асууж сурвалж мэдэж өгнө гэж амлалаа. Маргааш дахиж хоолоор дайлъя гэж урихад охин ишиж улааснаа хоолтой хоолгүй би чамд тусалж чаднаа гэлээ. Тэмүүн сэтгэл хангалуун буцлаа. Захирлын өрөөнд дэлхийн 3 дугаар дайн эхэлж шимтгэхээр ширүүн хөрөөл явж байна. Эрхлэгч захирлын мөрдүүлэхээр гаргасан өдөр тутмын төлөвлөгөө өгчийг эсэргүүцснээс л дайны галд дурлжээ. Өглөө бүр ажлаа төлөвлөж бичих, тэгээд бас оройн тайлан бичгэд багш нар ямар их цаг гартах вэ? 8 цагт паан, 9 цагт шээн, 10 цагт нусаа аванч гэх шиг утгагүй тэнийг зүйлийг өдөрт 2 удаа бичиж суухын оронд өөрийгөө хөгжүүлэх л дээ. Хичээлдээ бэлдэх хайрын цагаас нь та бид хоёр хумслах гээд байна штэ. Гэж эрхлэгч хашгирлаа. Захирал эрхлэгчээс илүү чанга дуугарч, илүү албан тушаалтайгаа мэдрүүлэх гэж зүтгэнэ. Хичээлээ бэлдэж байгаа багш хаана байгаа юм бэ? Чиний хүрээлэлийг ингэж баахан дураараа ачлсан хүмүүс. Сүнжтэй хар, тэр хорлоогоо хар. Багш нар хичээлээ бэлдэг хэсэг тухайд надад танаас илүү 100% мэдээлэл байна. Сүнжид хорлоо 2 багш миний хүрээлэл гэдгийг батлах баримт байгаа бол тантай ярьж болно. Өдөр бүр багш нараар төлөвлөгөө бичүүлж тайлан гаргуулна гэдэг бол шар хадны өвчнөөл толгойд орж ирэх зүйл. Би эрс эсэргүүцэж байна гэд эрхлэгч хаалга саван гарлаа. Захирал түнцэлцэл туурлаж наас цааш алхаж салгаж чичир зогслоо. Төлөвлөгөө биелүүлэнч шалханч чи бид хоёрын хинэн захирал билээ гэж заналтай гихч амандаа өгүүлсээр л байлаа. Жолоотой тээвэрлэх жүжигт тоглосон хар хоолойтой нуруулаг залуу нийтийн үнэний буудал дээр зогсож байтал мотоциклтэй залуу ирж зогсоод ийдэг мэдээлэхэд гайхлаа. Таныг бид дагаж ажиглалаа. Манай хамтлын клипийн тоолго яг тань шиг төрөхтэй хүн хэрэгтэй байгаа юм аа. Та зураг авалтанд оролцож өгөөч. Гэхдээ буйнаа баярлах гайхах зэрэгцсэн хүн бэлгүүний араар суулаа. Мотоциклтэй залуу давхсаар хаягдмал барилга руу очиж зогсоход хард хэрэгтэй 4 залуу угтлаа. Яг л Америк киноны мафийн уулзтыг санагдуулан орчинд ирээд хэрэг бишснийг мэдсэн буйнаа айсандаа бие хураалаа. Тэмүүн Дүлгөөн 2 ангийнхаа том биетэй 2 хүүгийн хамт таахалзан алхасаар ойртож ирхэн сүртэй. Бүгд муухай харцтай. Дүлгөөн Рейнбо шиг хар шилзүүж амандаа ширхэг шүдэнд суужээ. Цаад хоёр нь цээжээ түхээлгэж булаа нөхөр нь бэлдаржуулахаар хичээллэг бололтой булчингаа зангируулж гартаа касет хийсэн нь гэлэлцэн. Нааг битгий зодолдоод ихүү гэж залуу уйлан дуугарлаа. Зодохгүй, клипний зураг авалт хийн. Чи зулааг үнсэж харагдаад байна гэлөө аа гэснэ. Дүлгөөн залуу руу нудрага зангидан ойртлоо. Буйнаа гүлэлзэн ярина. Үгүй би үнсээгүй. Тэгээд ангийнхаа үдэнд яагаад байсан? Зулаа гуйгаад байсан юм аа. Зөө, гуйхаар нь үнссэн юм уу? Бэлгүүний асуултаа зэрэгцэн бэрхүү банд гиндүүлэн илэглээ. Залуу хигхийн чимээгүй болж эвхрэн доош суулаа. Хөөхий цааш нь бүх үннээ ярьж битгий зодооч хэмээн гулалцсан. Айсандаа чичирхэн бэлтгэргнүүдэд баригдсан бүжин шиг. Ахаад зулаад ойртвол бүр лайтойгоо клипний зураг авалтанд орно гэж мэдэрээ гэснэ. Тэмүүн гараа далайлаа. Цаадах нь хөөхий гар хөл мөс дайлтчиж сүнсэн зайлчсан сүнчтэй. Муу цохихоор сайн айлга гэж үнэн өгшөө гэж Тэмүүн дотроо бодхоос инээд нь хүрлээ. Залуу бүр шалдаа буусан харагдана. Хаягдсан барилгаас буцах замдаа бэлгүүн олон зүйл бодов. Зулаа надаас яагаад холдох гэж ингэтлээ зүтгээд байгаа юм болоо. Хөрвүүлдэг байрандаа амьдрдаггүй. Найз охинороо худлаа хэлүүллээ. Бүр хүнтэй үнсэлсэн ч болж жүжиг тавилаа. Нэг багш авгааг хөдөөний насгар гэж хэлчихсэй төлөө ингэж өхөн хатан зүтгэх утгагүй. Тэмүүний хэлдгэр маш настай шалтгаан байна. Хинэн очиж юу гэж хав хэлсэн юм болоо. Бодлыг зайнаас уншдаг багаж байдаг ч болоосай. Яагаад гэдгийг нь мэдээд зулаатайгаа бошуухын илэрхийлсэн. Би чамайг ямар их санаж байна зулаа.
гэж бэлгүүн дотроо ярьж явв. Бэлгүүн Зулаагийн хэн охинд яагаад татагдаж эхэлснээ ч ойлгодоггүй. Яг хэрэг дээрээ бол бүжгэлхийг нь хараад тэнд байсан царайлаг гэхээр охид бүгд харц унгааж байхад Зулаа огт тоосон шинжгүй байсан нь түүнийгээ тэгтлээ илбцсэн. Зулаагийн хувьд бол бэлгүүнийг үл товсруулсандоо бос эмэгтэй хүний бардам зангаараа л хөөрхөн залууг огт анзаарахгүй байгаа дүрсгсэн. Бүжигт урайд яриа өдөгт нь их чирхэж тоглоом дохой болгосон. Дэндүү ихэмсэг өөртөө ихтэй хэрнээ хувцас хэрэглэж байгаа юм нь үнтэй биш охинд бэлгүүн тэгжил анх унсан. Энэ бол цаанаас урсан бурхны төөрөг байсан. Бүгдийг хошгруулдагоо тууг алмаар үлсэн үйлдлээ. Зулаа санаатайгаар тоглосон бос Москвын хүний зүүн бэлэг бардам чанараараа л огт санамсаргүй цогцлоосон билээ.